Манай эрэгтэйчүүд маань ч гэсэн бас хэцүү өстэй нэг ийм өстэй байсан чинь үү. Yeah, I remember that. Нэг юм хашааны завсраа харж байгаа юм шиг бүгд нэг юм миний ертөнцийг надаас өөр хэн ч ойлгохгүй өдр гээл те. Айгүй эм амьдрал нь тэр чигтээ харанхуй те. Ус мүс хийсэнгүүд юу вэ гэгээ дасраг байсан юм өдр гээл те. Айгүй хэцүү өстэй нэг юм хятад хувцастай Орос школтой зодоо хийчих гээд Солонгос үстэй ирнэ Монгол царайтай те нэг юм. Дөрвөн улсын соёлын донд гацсан хүмүүс одоо яах гээд байгаа мэддэхгүй. Маа үсээ аяа шүлсээ аяа үсээ аяа шүлсээ аяа те. Үс шүлс хоёроо ээлжиж аяа те. Маа гэж араас нь аа шүлсэн аягүй Сингапурын усан оргил шиг ингэж явж яваал те бас амар цаг үе байдаг байс те. Сонсдог дуу мó эвгүй байс те. Big Bang харуу харуу. Чим над руу хариу хариу. Тэ. Бид нар ийм үстэй байсан хэрнээл Facebook дээр охин найрчдаг байсан юм да те. Шүү паблик тохиргоотой бичлэг хийж мэгэл те. Парны урд суужгаад төвшөө. Төвшөө. Сул нойрноос өглөө бүр гэдэг. Одоо хэд нэгэн зориглоо тийм бичлэг юм бол юу байж та next осорч аваа. Сэрдэг. Энийг манай үзэгчд хөгшин үзэгчд надад сонсох гэсэн би мэдэхгүй. Юу те. Утааг дарсан сенсац зайлаа гээл те. Мөрөөдлийн баг тавтай морил гээл те. Гэхдээ энэ үс тухайн үед гоё харагдаг байсан биз дээ те. Тийм биз дээ те. Би бол өөрийгөө F4-ийн чемпион гэж боддог байсан. Тэ. Би чемпион. Миний Ким Жанди болох уу? Аа тэ. Яагаад ч байгаа те. Багш бүр наа үсээ чи харгай шүү, харгай шүү гээл те. Би бол тухайн үедээ багшийнхаа өстө нэр орчин үеийн стил ойлгохгүй энэ бол бидний фристайл эдэр гээл те. Би бол Big Bang-ийн G Dragon эдэр гээл ярьдаг гэсэн. Зүр одоо G Dragon-ыг зүр осорч явж яаж ирсэн. Тэгээ зүр хэн нэг наа үсээ суулаа гэх юм бол засуулж гараа заяа. Эмэгтэйчүүд ерөөсө худлаа хэлэхгүй. Гэхдээ өөртөө хөмсгийг бодож чаддаг гэж байна. Юу болгон хоёр талтай те аль аль нь сайхан бартардах хэрэгтэй байхгүй те. Чи үсээ суулгах чи хөмсгөө арилгачих гэ те. Аюу гоё байх хэрэгтэй байхгүй нэг юм эргэдэг ш те. Хазарны сүүдэр мүдэр чи бас захим гинт хэрэг үстэй ингээ ойр тусам ёо өстө сүүдэр биш юм уу. За болио байлээ те. Зураг зодоо хазарны сүүдэр үрий холоос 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 гэ те. Физикийн өв тайлбарлал боломжгүй хүүхдэр нэ хотгор дээр ява тэр бол хазарны сүүдэр яваа гээл те. Амар үе байсан шүү. Гэтэ ийм үстэй үе гоё шүү те. Гоё байсан биз дээ те. Октод бас нэг хэсэг нөө нэг бүгд өөрсдийгөө күн үнжээ гэж үсээ тариулаа те. Үсээ тайруулаагүй нөө нэг хүмүүжлтэй үлдсэнгүүтэнд автоматар шин ярээ болж болоо бүгд үзэн яадаг даа те. Амар цаг үе байсан. Тэгээ дээр үеийн дуунууд чинь гоё штэ. Хамтлагууд чинь бүгд K-pop чиж эхлээл. Бүгд тийм солонгос царайтай болж эхлээл те. Нэг 2010-ад оны 8 9 оны үеэр ч юм уу. Нэг Crash Bash гэдэг домог тамтлагийг санаж байгаа юм байна уу? Би бол нэг байхгүй болсон амар харамсдаг штэ. Хэр хэмжээнд хол явах байсан бид нар мэдэхгүй. Даанч хүмүүс гомо гомо гэсээр байгаа бололц те нэг. Батука, Золоо, Били, Дөг, Азаа гэл таван гоё ах байсан те. Санжин өдр дуу мууг нь те. Дахил махилтын дэм дэм дэ дөргөл дөр сим симхэн дотроо ирэм хөгшин залуу хамаа байхгүй. Аа амар те. Манай эгчмэг зүр 24 7 үүсдэг байсан аахгүй те. Явж очих зүрх хөрхгүй удас руу чин залга. Аа юу гэж Мисит код аа те. Дааш нэр хүмүүс гомо гэсээр байгаа бололцсон. Тэгээд тэр хамтлагийг сайхан comeback хийгээ те. Стадион тоглолт моголт хийгээсэй гэж бодож байгаа байхгүй те. Бүгд дим дим те гээл те. Аюу гоё. Гэтэ дээр Тэгээ сонсох бүгд сонсоо өстэй. Тэгээ тухайн үед тэгээд арай мейнстрим нь мейнстрим нь биш юм бол яг юу юм бол хар мас нь ааш явахгүй. Нөгөө gangster rap сонсдог байсан л та тэгээ гомогоор дуудсан л та. Бүгд мэдчихэж шин энэ дууны үгийг бол Тэв жоох эвгүй өдр. Намайг дагаа цэнгийн клип тэр манай ангийн хүүхдээ ээж мэж нэж те. Намайг дагаа цэнг намайг дагаа цэнг цэнг гэдэг. Караоке дуулангуу тэр хүүхд ичиж гарч явж байгаа те. Бидэнтэй хамт цэнгэж мэхэхгүй те. Айгүй хэцүү. Одоо сүүлд нүдэнгоо гэдэг дуун дээр нэг тоглосон эмэгтэй байгаа шүү дээ. Тэр одоо юу гэж нэг хүүхдтэй одоо те. Яж л тийм техно мехно дуун дээр ч нэг юм зохиолын дуун дээр те. Бодлын царманд хинзэрсэн цэцэг нүдэнгоо. санддаг үү. Өвсний салхиндан амраг сэтгэл тэрвэлзэн цэцэг нүдэн нүдэн цармаа орхон зүрхийг гижигцэн хайр нүдэн гоо шиг хөндөнө ээжнийг үн царман хинзэрсэн цэцэг нүдэн гоо орхон зүрхийг Юу те? Яаж ч одоо зохиолын юу юм бэ те, одоо этник метник ч биш те, нэг юм сонио. Монголд тийм нэг юм холсон тийм үзэр бүд үзэж болж байгаа хөх те. Үр нь үрдэх холбоо гэж байна те. Холбоо гэж те, хорвоо те. Гоё гоё те. Гэтэ ер нь бол дуунуудын үг мөг gang байсан те. Flash гэдэг хамтлаг мамтлаг те, мэднэ үстэй те. Манай үеийнхэн мэдгүй, та нар мэднэ үстэй те. Үг мөг нь их gang Whose mom is that? А, манай найз найзын ээж нь штэ. Манай тэгээ хүүхэд нь манай үеих штэ. Өстэй, би чамайг бодондоо, болж өгвөл чамтайгаа би хонондоо, өөр эртээ байх юм бол зүгээр би зодондоо гэж шаадаг те. Зүгээр шулуун шудраг те, би бол ийм ир хүн шүү, чи муу залуу дуртай, би чамайг зодондоо гэх те. Дахил багт нь шулуун шудраг байсан те. Болж өгвөл насан туршдаа намайг хайрлаарай, болохгүй бол чамаас би өөрөө холдъё. Зайлаас юу гэж байгаа те. Хайрлуул хайрл, хайрч чадахгүй бол зайлаа гэдэг байгаа мó те. Хүсэхгүй бол хүчлэхгүй, хүрээ дэрүүл түлхэхгүй. Тэгээд ч байгаа мó, бас нэг амар хөвгтэй дуунууд байсан шүү те. Гэтэ ер нь гой гой дуунууд байсан юм байна. Climax 13 гэдэг хамтлаг байна те. Аюу гой хамтлаг байдсан шүү дээ те. Нэг англи бүтэн нэг бадгийг англиар өгүүлдэг заяа. Гонгор доржоо Чолоно гэдэг гурван гишүүнтэй. Гонгор нь англиар өгүүлдэг заяа. Бид 13 баян зүрх дүүрэг, араас нь feel like to be here висвөр мөглөөс гэдэг. Сэр сэцэ фар сэцэ to be my child гүү гээл те. Үгсэж үгүй. Every night fall of line битрэндэс гэдэг. Амар сэртэл зортол паарса, сэртэл зортол паарса гэж одоо ямар атсны те. Сэр зохи бохи гэдэг юм бас сэртэл зортол паарса жэрсэсэс гэх яваасан. Орон зайгаа мэдэрсэнгүй гээл те. Амар хамтлаг байсан. Дааш тэд гонгор нь хамтлагаасаа гарцсан шүү дээ. Тэгэл тэр хамтлаг ер нь тарсан байт юм да. Нэг хит дуутай тий. Тэр нь үзэн ядагч нарай их тий. Гонгор нөгөө нэг арай илүү англи хэлтэй болох нөгөө хоёроо голцсон гэх юм уу? Одоо боловсралтай хүн чинь мөс санслал цаашаа явчихд юм байл шүү дээ. Нэг юм өөрийнхөө потенциалыг Тэр одоо юу гэж юм бол ийм хөгжихгүй байгаа хүмүүс тамд байхгүй те, нэг юм те. Тэгэл байд юм байлээ. Тэгсэн чинь ингээд манай хүн дэлхийд гарах мөрөөдөлтэй. Англиар дуулд юм шин те. Тэгээ нэг юм англи хэлний тийм дууны тэмцээнд орсон гэж аахгүй те. Манай хүн оронгуудаа шүү row with the ma хамдувала check you me into your jaw for гэсэн нэм болоод жиж түрүү өөрөө ба чесми плен жин жимбэргийн нэг хасагдаашаа. Манай хүний соло анхны What? Соён the club, you're dancing Энэ ерөөлт гэж байна. За, вэж вэж, дараа нь өөр газар байгаа болоо. Бөгөөд эцсийн тайз нь Universe Based Song байсан. Тэгээ тэгэл тэр домог тамтлаг маа гэж тарцсан бохгүй те. Дээр үеийн дуунууд нь үнэхээр гоё. Зарим нь баг шүршүрт орж байхдаа клип биш тийм байсан шүү те. Замасангуй, зинг зинг гэдэг. Гоё гоё хамтлаггүй ТV чат мат дээр яваал те. Стандарт нэр 24 7 явдаг байсан. Нэг хамтлаг байна л да. Тэр хамтлаг гарч ирэл клип хийгээл бид бүхэн үсээд суусан байдаг. Нөгөө нэг алдарт ийм Оо. Энд яаж байгаа юм бэ? We like to be here, best firm. All this is dead to survive, to form in my childhood. Every night, part of life, bitter days, getting there is lots of class and gamblers. Climax to be in, agreement with the crew, all good brothers, two, three, net, net, just as this is, quarter, rocks me, the my room, case, with my socks. Манайхаа нэг зүглээ цугта гэж мэдрүүлээ, 13 төсөв төсөв би бол анхнаасаа үе жавсан, багасаа томсон, дураараа тоглож яс төсөв би бол би даргуурэ баян. Төсөөлөл нь ийм, бодит нь ийм юм байна шүү тэгэл те. Энэ хамтлаг эрт клип хийснээрээ бид бүхэн одоо гоё юм glow up биз те. Бидний одоо ийм одоо өсөн дэвтсэн шалтгаан гэх юм уу да те. Одоо нэг юм те. Тэгсэн чинь би ус бид нар одоо бол ингэ ярьж байгаа те. Би ярих болгондоо ингэ шидэл те. Маа ингээд үсэн аяал шүлсэн аяал те. Хамаг ирцээ шүлсээрээ алдаа те. Нийгмээрээ туранхай байж байгаа те. Айгүй хэцүү байхасан байгаа хөх. Гэтэ хэцүү л те. Тэр хамтлаг бол дөрвөн залуу би бол шүгэл үлээсэн гэж боддог. Тэ? Та нар ингэж харагдсан шүү. Засуулчаарай гэдгийг өөрсдийнхөө биеэр өөрсдийгөө золиослон байж харуулсан байхгүй тэ. Time off уу? Цагаан гонжтой наадаг давхраа мохроо наадсан тэ. Хамраа маагаа өндөрлөсөн. Санж нөө нэг ийм өстэй. Гигэн хариг би хариг би мөрөднө гэх тэ. Ус мүсээ эмрээл класс штэ тэ. Гэтэл хайрыг чи хайр хүсээгүй тэ. Амар тэ. Энэ л хайрыг хинээс ч илүү хүсэн би. Амар авдлаг байсан тэ. Цэнхэр хайрыг би Ой, ой, та нар доо нэгтээ нэрнгээс энэ хүмүүстэй нэг нь таньдаг хүн байхгүй те. Та нарын найз, ах, эгч юу гэдэг дүү мүү эсвэл ажлын газрын хаваатан таньдаг хүмүүс яг юу хийж гин тэр хүмүүс? Warriors, Warrior байна л хийж гинэ. Юу хийж гин? Хэнийг чи таниад байна? Элбэгдөрж за хин. Юу хийж гин? Хэнийг нь таниад байна? Тэр хүмүүс одоо юу хийж гин? Дуу хөгжмийн багш. Гадаад байдаг ш нэг нь. За дуу хөгжмийн багш. That's crazy. Хүүхдүүд нь тэгээд одоо сурагч нар нь тэгээд багшигаа шоглоод амар хэцүү хаа тий. Йоо, явж явж тэг багш болчихж байгаа юм уу? Тэг хамгийн хортой, хамгийн новшийн, тэг хамгийн лалрын comment хэлдэг хүмүүс чинь хүүхдүүд л эдэн штэ. Манай хөршийн ахийнх нь найзын 10 жилийн найзын бэр их чи. Аа? Бага одоо зах дээр зогсож байгаа. Тэгэхээр бас ер нь бол гоё байхгүй юу? Юу гэдэг өөрсдөө тухайн үед мөрөөдөлтэй байсан тэрнийхээ төлөө юм хийсэн байгаа байхгүй яг үнэндээ бол. Тэгээд цөөхөд амжилт нь хүрсэн л байгаа илүү дээ. Тэгээ ятгана юм хийсэн гэдэг нь ойлго. Килмакс 13 яах уурхай даавын найз гээд байдаг байсан. Одоо Америк том машин унаад явж унаад хаяа ирдэг те. Ингэсэн те. They tried. Гээл те. I never cry шиг нэрэл нийтээрээ англи хэлгүү тэгэл хамаа намгүй зоргоороо дуулдаг байж те. Cheers скэр гээл те. I never cry гэдэг те. Нэрээ нийтээрээ л англи хэлгүй байлаа шүү те. Ээжийн тухай дунд дээр come on baby гэдэг үг жаах шиг өстой. Юу гэж байгаа юм бэ те? Өө ижи минь come on baby гэдэг те. Нийтээрээ дагаж дуулдаг байсан манай ах эгч нар те. Одоо бодонгууд яг Энэ хэд би юу гэж ойлгохгүй. Би нэг ямар ч ээжигээ дуулаад байгаа те. Sugar mommy-гаас дуулаад байгаа юм уу? Ижи минь come on baby явахтай явах те. Энэ хэний ч дуу юм те. Говийн борын ч дуу юм уу те. My sunny те. My нархан come on baby а те. Дууны нэр нь түнхэл тосгон дуу төрийн ордон. Аашх. Яана зөрчлийн үйлээр явахгүй те. Чиний минь дараалт тэгсэж байна уу? Би шин машины халаачсан хүлээж байна. Аа те. My sunny come on baby гээл те. Амар амар. Гэтэ ер нь хэвгүй шүү те. Karma is real те. UB comedy дүү эрүүлжүүлэх гээ яваашахгүй би те. Гигэ хариг би хариг. Өөрөө тим тим те. Тэгсэн бас л эвгүй те. Гэтэ араас нь жоохон магтахгүй бол болохгүй юм те бас те. Та нар хэлэхгүй үстэй те. Хэлэхгүй үстэй жоохон магтчих те. Магтчвал ядаж өө за за зүгээр ингээл дундыг барайл явсан штэ гээл те. Манай говийн борч айгүй мундаг залуу. Айгүй мундаг залуу штэ те. Бизнесийн ухаантай, алсын хараатай те. Одоо стартапор бол 0-оос тэг хүртэл үрсэн ингээд unicorn стартап байгаа хөх те. Тэр хүн level up хийгээгүй quantum leap бүр ингээд бүр галактикаас галактикийн хооронд бүр их үсрэлт хийсэн бохох те. Тэрний амжилтыг хэн ч эвдэх боломжгүй те. Ямар ч Gen Z амжилтын индекст нойрдохгүй. Нэг өглөө сэрэл гişүүний өөрт. Амар те. Чи чадах уу? Чадах уу? Миний өгшин бол чадах гэж байна те. Нэг сайхан эдийн засагч хүүхэдээ сууцсан те сайхан. Янз янз тийм те. За тэгээ би араас нь магцсан шүү дээ энэ хэсгийг марчаарай мартаарай мартаарай гигээ хаа те. Мартаарай. Гэтэ ам нэгэнд халсных захнаад болдгоо. Энэ нэг гэдэг гишүүн чи Тимон гэдэг хүн байсан юм шүү те. Би чи шал өөр хоёр хүн гэж бодсон чи юу вэ те? Дуулж муулдаг байсан юм шүү. Та Яа, бүр бип юм уу те. Тэ YouTube-ийн бичлэгтээ эхний 30 секундын гадаа дараа бичлэгүүд үзэх юм бол тэ эхний 30 секундыг нь хараалыг биплээл үргэлжлэн нь хараалтайгаа байдэн штэ. Тэгсэн чи бүр энэ ач холбогдол өгч 10 минутын дараа бип орж ирж штэ. дууг нь мэдгүй. Тимоно би чамтай инээлүү чиг үдмээрээ. Тимон Expect холбоотой үйл ажиллагаа явуулсан 25 өдөр хаяг хайлаа. Гэмээр толгойн тэнцвэр ерөнхий сайд захирал гарч энэхүү харилцаа холбоо шагнаа тагнуу тагнуу албан бүрдсэн ажлыг хэсэг байгуулсан ажлын хэсгийн өрөө телефоны оператор тамгаар давтаж One Expert болон бус мөрийн толгойн утасны дугаар verify гэдэг байдлыг зогсоо гарчааны банкуд дамдаж хэмжээ талт хийдэг хөгжлийн даацын харцаа гутаг соёл спорт олон талаар төлөөлөж YouTuber streamer-уудыг Во во байж арай. Юу вэ? Okay. I'm taking too much risk. Инээлүү чиг үдмээрээ. Тимоно би чам гэх нэг юм жирхний хоолой болоо орж ирээ те. Тэр дуу ч бас хит дуу юм биш те. Үг мүг нь ямар энгийн юм бэ те. Бану бану бану. Бан бан бан. Сану сану сану. Зайлаа. Тийм дуу гэж юу байсан те? Бани бани бано бай бай хайр тавсаггүй те. Одоо орчин үе тийм дуу тайзнаад бол шууд тайз гут шидүүл шүү. Үгээ өөрөө бичсэн юм уу? Хэн бичсэн? ChatGPT юм уу гэ те? Бараг хажууд нь Валентинаар өгсөн миний хөөди надад эргээд ирсэн байна ээ хөөди. Бараг хажууд нь наа чи дуу байш шүү. Утга уянгатай эзэн биетэй те өгөлцөж авалцсан те. Юу гуцаад баню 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 бан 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 те. Гэтэ бас хүмүүсээ хүний бүтээлийг сор бүтээлийг ингэж бас болохгүй байхаа те. Араас жоох магтчих гэж. Тэр гүжи тэр үгээ бас ингэж онгод нь ороо суугаад битсэн байгаа шүү те. Өө за нэг онгод орсон дээр нь хідэн мөр явуулнаа те. За юко. Бано. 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 Бэн. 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 За авцсан юм чи юко. Оо сайн уу. Сайн уу. Сайн уу. Сайн. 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 Оо сайдга буруутчлээ. Сайн. Йоо ёо тэ. Тэр дууны үг бүгд одоо юу вэ те? Ямар дээр үеийн дуунаас ямар өлөн үгтэй байсан бэ те? Хайраа надтай мөнгө зээлээч те. Нөөхөнд гисэн чи таарсан таашуу те. Хайраа тэгвэл ирээд аваач гэж байгаа те. Нэг нь мөнгөгүй нөөхөн гэртээ ажилгүй явчих жоохгүй те. Би жоохондоо бод тэр энэ хоёр битээ салаасаа те. Ирээдүйд хоёр талаа нэг нэг хүн зовоох юм нэг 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 л зовоогоосаа те. Энэ хоёрыг өөрөөснөр хийж ойлгохгүй тэргээл те. Амар байгаа байхгүй. Тэр дуун дээр чи хүртэл бас гадаад үг гардаг шүү дээ. Юу нөгөө нэг Jersey Skirt her те. Юу нөгөө нэг Come on baby те. Хажуу цуг охин чи яста 4 is to 4 гэж те. Энэ одоо яг юу гэж байгаа юм бэ те? 4 is to 4 гэж одоо яг юу гэсэн үг вэ те? Нэг залуу баар нь өөрөө чи яарснаа таа чи яста 4 is to 4 юм аа. Ингээ явчвал юу араас нь юу гинэ те. 4 is to 4 юм аа гэж. Юу ихчигээ юу гэсэн? Ихчигээ яа гэсэн миний дөө гэж. 4 is to 4. 4 ямар юм гинэ? 4 is to 4 гэж. Ихтэй жоо ойлгоод ихслэг 30 гарцаа сонсохгүй. 4 is to 4 юм аа. А 4 is to 4 гэдэг. За за ав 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 намайг ав гэдэг. Байгаа хгүй те дээр үеийн дуу мөн үү те. Амар. Гэтэ тэр дууны юм шүү дээ ингээд ингээд дуусан хүн ингээд бодонгож байгаа тийм нарциссист тийм хэв шинж мэдэгдэдэг байхгүй. Хүн өөртөө яаж тийм дууны үг бичих үү те? Өө Тимон чи бол сак залуу. Толон жоохон харснаа. Чиний нүд хөмсөг сайхан хоолойд октод татагднаа. Амар те өөр өөрийгөө те бас. Үнэндээ түүнийг харахаар сэтгэл зүрх догтлоо. Наа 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 хүрээд байдаг ёо гэж яаж байгаа. За баярлалаа баярлалаа. Үжиг сайхан өнгөрүүлсэн. Та бүхэн үнэхээр бүгдээрээ 4 to 4 байлаа шүү. W. W.